Окей, за. Рекорд явсан. Шууд. Stand up байна. Stand up маань part 1. Би жоохон суг ойлгоорой. Шинэ аккаунт нээж авах үү? Авч актаа гоосээ. Би ер нь энэ зургаас солино. За, defuse авч. Яшгүй сайн. За, надаа одоогоор мик байхгүй болохоор би нэг жоохон сул сонсогдож иж магадгүй. Бас ханиад хүрсэн байгаа шүү. Ойлгоорой. Тэгээ чадах ядгаараа л орилж байгаа. Орилох нь ч юу юм. Энэ орох нь уу? Хинт төвчлээсэн. За вар. Яа, энэ нэлээ хүнд гай ороод ирлээ шүү. Би снайпер сайн чаддаггүй юм. Энэ айлд бүр баахан хүн ороод ирлээ. Би айлд ордог гэж. Айл бүр ба. Би ер нь энэ хэсгээ зарна. Хүн байна. Яа, subscribers-ууддаа үнэгүй өгье. Комментэн дээр like, subscribe дараад тэгээд миний хамгийн үнэтэй skin ийг аваарай за юу. Хамгийн дээддээ нэг чавс rare л байгаад. Гэхдээ тиймэрхүү skin үүд хэрэг болдог юм билээ хүмүүст. Тэгээд subscribers-та өгнө шүү. Өөрөө чаддаг юм шиг. Аль нэг хүн гар авчирсан, тэгвэл би орох юмсан. Яа, ямар жоохон амт байсан бэ? Би ч угаасаа тэгээ алахгүй шүү дээ. Бот надтай адилхан skin тэгээ шүү дээ. Эм. Ямар амар гай юу? Би шинэ эхлэлд матч хийхгүй бол бүр арай байна. Дэмэж тоглоно. Энэ дээр noob үүд орж ирнэ. Одоо энэ дээр noob үүд орж ирдэг юм аа. Миний хамгийн дээд энэ AK-ны skin байна. Энэ мэж авсан. Нэг тийш нь гарсан skin. Шинээр энэ хавтад гарч ирсэн. Йоо, энэ аймар муухай map тхүү. За яг. Тэр 0 3 манай дөрвөн. За. Оо, эндийг авна. Снайпер авна. Зүгээр AK. Биш ээ. AK AK. It's. Би яагаад сугараад байна? Сугардаггүй юм да. Нэг аятайхан боохгүй бол эднэр. Алуулаад байна. Би тэгсэн чинь бүр 2 нэгт орчлоо. Үгүй ч юм уу? Үгүй. АК өдр. Би АК-гаар алахгүй бол би. Ээ, яг shop орох гэсэн чи. Яа, хоёр headshot. Суг суг. Сугна. Огч нь мэдэв. Яа. Яа, за яах вэ? Шүү дээ. Анхны шүршдэг снайпер гэж энэ одоо юм. Манай. Реко аймар байна. Реко Реко. Би ледер гэдэг юм чинь. Окей, би заавал ална. Ума. Хоёр хүн багтаа яд юм бэ яриач тий. Нэг эсвэл нэг л хүн байна. Бооцоонд аймар үнэтэй скил. Аятайхан дэмждэг бол. АК багтаал. Толгой л гараад байгаа. Шүршээл. Ямар ч байсан. Нэгт орсон. 300 гаруй. 20 coin гэж байгаа юм уу те? Нэг level ороогүй гээд 15 15 бараг 30 юм. Яа нэ. Бин өгчиж. Одоо гэхдээ case авах мөнгө байхгүй байна. Үу, надад 52 gold байгаа юм биш. Гоё skin авд юм уу? Аа, нөгөө нэг хэдэн зарсан skin үүд л орж ирсэн байна л да. Та миний мөнгө яагаад ч хүрэхгүй байна. Uncommon нэг муу хүрэхээр байна. Rare л зүтгэх юм уу? Rare юм уу те? Мм. Уу, энэ сонин юм байна. Энэ одоо rare үү те? За. Энийг авах уу гэх байхгүй. За. Энэ сонин юм. Би нэг үеийн нээсэн юм биш. Тэгээ бичлэгээ дуустал нь үзсэн та нарт баярлалаа. Тэгээд би хэлсэн шүү дээ, giveaway те. Энэ Standoff-ийнхоо username-ийг like sub дараад Standoff-ийнхоо ID-г нь юм уу, username-ийг комментэнд ор бичиж үлдээгээрэй. За, тэгээд бас надтай нэгийн эсрэг нэглээд миний хамгийн үнэтэй, за энэс би өшөө амирыг авна. За, тэгээд бичлэгээ дуустал нь үзсэнд баярлалаа. Би хэлчихлээ. Бас дахиад. Бичлэгээ дуустал нь үзсэнд баярлалаа. Тэгээд giveaway-тэй тэгээд нэгийн эсрэг нэглээд надад байгаа хамгийн гоё, хамгийн үнэтэй. Тэгээд шинэ гарсан энэ skin ийг давхар өгч тийм үү? За, тэгээд за. Bye.